Oh, Gut. wow. Pete, John, nein, you know? Nein, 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 nein. Hey, yo, you what's up guys? TJ байна. За тэгэхээр өнөөдрийн бичлэг хэдүүл та бүхний харж байгаа ч Raft-ыгаа үргэлжлүүлэн тоглох болсноо. За тэгээд Raft-ын өмнөх бичлүүд дээр бол маш сонирхолтой сонирхолтой юм болсон. Тальт дурддах юм бол бид нар маш том арал болсон байгаа. Тэгээд тэр маш том арлынхаа нэгэн хэсгийг бид нар Казах ахын бичлэгэн дээр явж үзсэн бол за өнөөдөр бид нар үргэлжлүүлээд цааш нь арлаа судлах болно. А тэгээд хэрэв өмнөх бичлгүүдийг үзээгүй бол би шууд үзээрэй гэж хэлнэ. Учир нь өмнөх бичлгүүд дээр ингээд үйл явдал нь уялдаатай явах болохоор ойлгохгүй байх магадaltaй тийм болохоор өмнөх Казахын болон айлын гисх нарын бичлэгийг үзчихэд ороод ирээ. А харин бүх бичлэгийг үзсэн бүгдийг нь ойлгоцсон бол хэдүүл өнөөдөр сонирхолтой нэг бичлэг рүүгээ орцгоё. Йоп, за ингээд хэдүүлээ map дээр ороод ирлээ. Манай сал бол энд байж байна. Тэгээ энд байж исэн моторыг бол манай Bobby байх болгосон байгаа. Олсон юм ярэв дагаа. Тэ касаа жоохон, ойр жоохон ууртаа. Яхаа, юу гэднаа? За тэгэхээр би үгүй. Би үргэлжлүүлээд ярина заяа. За тэгээд энэ юуныхаа уул мотороог уулна хийчмээр байна. За тэгээд энд бол бидний өмнөх бичлэг дээр олсон маш том арал байгаа. Тэгээ энэний зарим нэгэн хэсгийг Казах хэмжлэг дээр бид нар бол үзсэн. Тэгээ ороод үзээрэй. За харин өнөөдөр үргэлжлүүлээд явах болно. Тэгээд яа. Тэр дээдлийн гүүрл их сонирхолтой байгаа юм да. За тэгээ манай цахлаа хоёр шуу найз манай KFC. Тэгээ манай Bobby энд ороо. За тэгээд өнөөдөр хэтэлээ. Миний цангалтаар эхэлж байна. Энэ арта гоё ус. Хэдүүлээ чи. За одоо явахдаа манайх бид нар жоохон хүнс мяа байна. Баавгаад нуудаа жоохон хэдаад. Надад бол хүнс байна. Хүнстэй болоод хүнс байна уу? Агаад нь бүр ганц чолохгүй ус л байгаад байна. Уснаас өөр юм баг. Хөөх дөө. Тэгвэл тоёр намайг тижээч хөө. Тижээхгүй. Би тоёрыг айтмар тижээ. Тоёр яг хөөх уугаал даана. Чи хөөх уугаа ёо. Үндэхгүй. Мөнгө мөнгө тагна. Ишэ нэг хоёр мод хийчихэж тийжээ над руугаа. Тэгвэл би нөгөө хэдүүлээ нөгөө агуунаас очиж нөгөө нэг хөрсөн авъя л та. Нэг хоёр. Оо нэрэ тийм хурц хэрэгтэй байгаа бид нарт. Хурц хийхин тулд ага нь хурц хийх гээр энийг шатаачвал юу хэрэгтэй аваад байна. Агаад нь төмөр хэрэгтэй байна. Тэгэхгүй металл ингот авах юм уу? Төмөр байхгүй. Төмөр ингот байгаа. Хүүтэй. Металл оор байгаа. Ингот авах. Төмөр. Чи энд бэтэлж яхан тийш яваад жоо мат төвт. За. Тинг дурак аа. Эй, наш. Наш. Эй, наш. Яа. Оо мо тинг. За, надад би энэ мото бэлмарх юм. Хатгач маа. Гайгүй дэн мат төвч дээр би юу. Яг нэг мод. Асуудал баг. За, би энэ энийг сатулж байна. Эштер касаахтэн. Нэгэн баатар төржээ. Зил бажээ. Төрөөгөө. Тэр баатар нэ. Биэлх. Эцэг төгсгөл үе далайн дунд нэгэн баатар зилж бажээ. Тэгтэл хаанаас ч юм мэдхгүй хоёр шулам. Хоёр шулам. Ямар хин гэдэг юм? Ямар байлаар хоёр шулам нь? Халаа. Яврал. Яс бай. Миний ус тусч. Яг хүү дээ. Би шингэнэ алдаж байна хүү минь. Би нарта энэ давраадах юм аа. Оо ноо. Эл нахын нарта энд байсан нөгөө юг аваа явчлаа. Манайх одоо ганц мотортой ганц залуртай л боллоо. Энийг алга болохоос өмнө хөөе. За. За, надад тэгэхээр 3 плэнк би нэг хатагдаг юм аа хийхгүй бол ер нь явахгүй нэ. Маах ядчих. Маах ядчих ч модны хомсдолтой юм аа. Би очиж байна. Пуши. Энд байдаг нь хайч аа. Эл нахаа хөвц юм ёо. Нэг харахад нэг нь байхгүй, хоёр харахад хоёлаа байхгүй. Яг ойлгох чинь. Нахаа хараа. Тэр явж гин. За, нааша. Нахаа гал уургаар датъя.
нохоо гэнэ. ТЖ цаашаа байж, цаашаа барьж. Юу басараад. За. Айшир авсаа сахав. ТЖ нэг мод байна өхөө. Бага, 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 бая, бая. Аа нэг өгч, ганц нь өгч. Маа. Зүгээр нэг ширхэг өгч. Очи. За баярлалаа. Би юм гоо усны савтаа болсон байгаа. Тэгээ ус саунд дотор амар гоё их ус гэж болдог. Тэгээ хол явхад бол амар хилдэтэй мэт юм. Нэг модны чи яриад хоёр гоё юм уу гэж юм аа. Наа чи нэг 75 орохоор байгаа шүү дээ. 75 цааш яах вэ? Оо. Миний яат юм бол наа чи нөгөө өөцгийг барих юм уу би захлаг барьчих уу гэж очиод аа. Хүүхдүүд ээ. Аа. За би нэг өөртөө нэг жад хийгээс тээ. Та надад нэг жад хийгээд өчөө сайхан сэтгэлтэй бол. Үгүй бах. Тийж юм аа. Бас нэг гоё юм юм аа. Оо за баяр гэлаала. Хаяра. За. Оо башиллаа шүү дээ. За зэдрийг би нөгөө нэг юу дээрээс олсон. Энэ хоолны ийм юмнууд олсон байгаа. Тэгээд өөртөлч чад хийх. Энэ ардаа би ийм гоё хоолныг олсон шүү дээ. Пүүх. Эхлээх энэ ардаа. Shark dinner. Алаа. Оо. Тэгээд бас чигний юу юм бэ? Тэгээд бас catfish. Ош над Shark dinner чи. Вау, энэ зинкер нэр юм бол энийг өөрөө харж байгаа юм шүү дээ. Яв ий дөө. За явахаас химплээд. Харин тийм ээ. Надад харин зөвхөн жад алга. Аваа явчихлаа. Дөрөв шиг blank. Биш дөрөв шиг мод байна уу? Гүшин дотор ч нэг баавгаа гоостэй. Тэг баавгаа дээр тийг яаж алдсан юм бэ мод аахгүй. Чам баахгүй мө. Надад тэгэхээр дөрөв шиг мод байж би нэг ганц мод жад хийх гэдэг аахгүй. За за. Ороод мод цохиолж жадтай болчих. За явъя let's go. Let's go. Тэр 3 4-ыг идчих юм аа ёо ямар амар идчих юм бэ. Ямар цагс. Манатай хоол чалах юу чалах явъя. Манатай хоол чалах юу чалах явъя. Хоол чалах юу чалах. Hello darkness my old friend. Ёч. Гэтэл бавга алаад мод цохиод. Гэсэн чи надад мод цохих юм байдгүй наа. Энийг загас идэл яаж амьдрнаа гэж бодсон чи зүгээр нүдэн дээр харуулчихад дүр идчихдэг шүү. Биш. Миний өгнөгөө хараад байсан. Яг харж чадсан дахиад идчихдэг наадгүй л юм бол. Йоо. Биш. Эл тэнд мод цогтгийм байгаа юм байна. Би нөгөө өмнөх юм дээр копрад байхгүй. Копрад мод цогтдаг. Копрад мод байхгүй. Надад зүгээр үйлч. Гарандаа зөгийн балтай л явж гин. Зүгээр. Болохгүй л энэ зөгийн болгол итгээс. Йо. За. Би гүйж чадахгүй шүү. Би барайлаа гүйхгүй сайхан явё. Зэ. Ош. Оронгота зүүн талд чи нөгөө зөгийнүүд байсан юм зүтэ. За, ТЖ залуу минь. Гэхдээ тэдгээр нь яг баригддаг нь үний юм уу? Коммент дээр л бичсэн байсан. Энэгээр баригсан юм уу? Энийгэр чи эбрэг хэл барьд юм шүү. Өш. Зөгийг бариад юу нэг ямар юм хийх гэдэг байд үлээ. Let's go. Айл нахал натара зөгий барьчих. Яадчл идэх вэ л хөтэй. Ходлаа намайг надаар зөгий хатгах гэж. Би мэдхгүй би юу ч байсан. Болчи надад өгч бол. Өш та хоёр хаав. Зөгий дээр. Дээш гараад дүн чирэг. За би эдрийг барих гад үзье. А. Барихгүй. А. Оо, бэрэд авцсан. За, зөгийн балтай болж байна уу? Үгүй, үгүй. Оо, вау. Би жаар гэнэ үү? Хай. Итгэ, ёо! Ач. Ёо, ингэ чичхэх шиг тэрийг дурак гэнэч яасан. Маач. Би толгойг наа. Өш ийн галчимтай болчихвэн. Би жаар гинэ энэ яа гэм бол биз биз гинэ үү? Аль хэдтэй? Надад наача дөрөв шиг байна. Өш толгоо яач вэ? За за. Ийм л юм тал болд юм шиг. A few moments later. Хитэн мод өгч надад нэг дөрөв мод байл дөрөв мод өгч. Надад 3 байна. Би жад хийх хэрэгтэй наа. Тэгэхгүй л одоо баагатай тулдаж чадахгүй. Thank you. Касаг ганц өгч. Юу? Мод. Thank you. Өш хайчваа. Өш тоор хайчваа. Юу гэн хайчуд чинь
Хайчва. Бутан донд нуугдаж юм хэлсэн юм аа. Багаан түүх юм аа. Баярлаж тий. Касо хайчва. Одоо надаас бор ус ургаж магадгүй шүү. Касо. Ахаа нь явчихлаа. Та надаа ганц мод өгдөө. Гуйж ав. Плис. За баярлаа. Өгдөө мөгдөө. Өгөөч. Хайлах. Буйнд аж. Йоо, нэг ганц мод ажиллаж. Ингэ л юм хэлнэ яа. Оо, би энэ айган дотор усхийх байсан юм. За, дүрс дүрс. Алхач ээ, өө энэ сайхан. Агаар магаар барьж имсглэх үлтэй. Гэтэ амар гоё. Тийм. Аа, өнөхөд бодтоор алхаж байгаа юм шиг санагдаж байна. Кеф. Гоё юм те. Гоё. Йоо, бүрчил. Тэгэж энэ хэсгийн хөгжмийг аваарай заа яа. А, өөөсө хөгжмөнгөө аваа. Папа яка. Өөш бид нэг одоо хайшаа явж байгаа лээ л нэх. Бид тэр энэ аваар одоо наас чинь стейшн гэдэг чижсэн шүү дээ. Ийшээ нэг зүг. Одоо ийшээ өсөр дүү минь. Наашр хой. За. Хой хаачва. Хой. Доош өсөрцөн. Хаашаа. Эсгөө. What the fuck? Йоо! Хөө! Тайраараа! Хөө! Яваа чөтөр ялгадаж хаана байна хөө? Хөө! Намаг! За энэ арайч намаг хараагүй шүү. Хөө! Тойр сэний буцаа түрүүд ирээч. Хоёроо. Хааша! Сая явцсан гутнасаа буцаа түрүүд төр гоож байна. Хөө! Чи хаа байна тэмүүч? Мэдгүй. Чөтөр хийш. Орилооч. Ээ! Хөө! Ойл айлнах энд шүү. Хөө! Аа! Тойр хаана байна? Аа энэ. Ти касок ачч юу? Касок та надад хоёр модныгоо завсар биш хоёр чулууныхаа завсар. Аа хэдүүл яг нэг чулууг тороод төрсөн гэнаас. Касок. Эй. Касок. Авраарэ. Чи хайцсан бэ? Ээ л та хайчва. Энд байна аа. Йоо. За, тийш бой. Наша, наша, наша. Уул. Ой, би тент хутлаарааг бол нэг амар юм харлаа. Юу вэ? Юу вэ? Бид хүн айлаа да. Сүнс төгтөр. Үгүй. Би тэмүү бийгүү мө. What the fuck? Тэрэгтэй. Унаач юу? Энэ сайнны баагануудыг бол арай л том уу? Биш. Бат айх юм шиг. Агнах уу? Энэ багхгүй. Наач бүр арай том юм бэ хөөе. Хөөе. Эх би ачиж гараа өрчөө тэри. Багуутаа гараа өрсөн анхны юу. Аш тандра юу асан баагаа гэж мэдвгүй. Ой, энэ унтчихаг юм шүү. Эс тэр цаашаа агуу дотор юм байгаа юм шүү. Наач энэ агууг манаа. Үшин drop. Нэг нь өгч хажуугар нь. Drop. Оо юу байхгүй. Юу шишээ 5 berry хий гинөө. Надад ч хит байгаа лээ. Юу хийг нац. Йой. Цогт да трай яа, цогт яа, цогт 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 барах го барах. Why are you running? Өв нац, нацсаа berry гэдэггүй яга битрэг хөөчихв. Оо тэгт буцаа авчлаа. Хөөе нүүдгээ идчихээн. А бэргээ. Өш бэргээ идчих гэхдээ газ ишээ орчих уу. Газ. Бачих бачих. Орчих. Аа нөгөө нэг юунаас олоод исэн бэрээ юм штэ. Өш энийг аваа, энийг аваа, энийг аваа. Тэр энэ араа амар гой цөнхөн. Өш. Өш. Юу вэ? Аура. Авчин. Өш тэр нөгөө бид нар нэг баахан wild berry олоод исэн штэ. Тэд нар чи ийм юмд ашиглах байсан юм штэ. Өө. Хурцэрээ идээгээ түүгээч. What? Юу вэ? Юу авчих вэ? Нэг тийм дэг зүстэг юм авчих. Хурцэрээ эднүсийг бүгдийг аваач ээ. Авлаа. Өдөр бэрийн дуусчвал хөөе. Аа за. Аа дөрт гэнэ шараа. Шараа хэрэгтэй юм бид нарт. Аа. Тийм үү. Шараа юм хүм тэрдэг гэжтэй. Аа. Сэрэг болох юм шүү. Аа нэр Cooperation mod тарьж магадгүй гэдэг нэг юм яриллаг байлгүй. Хөөе. Тийм дахиад энэ дэс нэг авсан уу? Авцаа. Энэ авцаа. Бүшнийг мах өгчөөч. Одоо надад дуртаашаага гацх юм ахлаа. Яасан нэг ч байхгүй болчих идцэн юм байна. Яа, та хоёр нэр юусэн. Намаг нэр. Шулж амдрах юм да. Хали юм ээ.
одоо надаа. Бодвол чи бас авах хэрэгтэй л гээд. Бодвол хаа. Цанаар. Хоёр нэрийг ямарчлж амьдрах юм даа. Биш нартаа үгүй. Хоёр. На одоо баага энэ хартаа. На би ийм юм болсон. Миний гарыг харж байна. Цоо нөгөө ч хөөх хэд тийм ийцээ. Мачете. Мачете биш наач ой. Харин тийм мачете гэсэн. Мачете гэдэг нь юу юм? Одоо ийм урт заа зурсан сэлмиг хэлдэй. Харин ёо. Манай вовчд сайн мэдэн дээ. Харин мачете гэсэн. Би тэг мачете гэж мэдэхгүй. Наад чи манай раст чид бүр сайн бит. За одоо яах чинь гэж. За энэ тэр бол тэрнтэйгээ яа яагаад тийш үсгэр гэсэн үг хэлчихсэн сая. Тэрнтэйгээр яасаа. Тэрнтэйгээ зуралдаад тэгээд байж байгаа. Тэгээд яг Эшинара бид нар стейж хэд дээр очлоо? Стейшн санахгүй нөө. Мэдгүй. Үнэ таар сайн дүүхэд. Асууж байгаа нь тэр хариулж байгаа бид нараа. Биш тэр баавгаан цааш явж өгөх үү? За тэгээ. За нөгөө баавгаа чи нөгөө бэриг эдсэрлэн. Би одоо тавхан шиг бэр ийсэн шүү дээ. Наас тэгээ тийг хажуу талаас нь хүмүүс алхаад тах чи хүмүүсийг яахгүй тавахгүй зүгээр бэр идэт гэдэг надаас. Наа чи үн дуртай юм шүү. Тэнийг баавгаа бай. Оо ээ тийдээс госч гүч чинь. Лавж ирэ. Яг таймингтай очингууд энд дуус тэнэгт гэдэг. Ой манай хоёр байна уу? Байна нэ. Гүч. За гүч. Арай том юм байна хоё. Цогсоо. Би ийш ингэж дээш явах нь зүг за дүүс. Урагшаагаа араа л W эсрэл. Хардац ирж байна. Эй! Халаасных апшээ. Ой. Буцаа яваад байна штэ залуу минь. Окей, ийшээ дээш явахгүй юм уу? Ийш явъя л да. За. Хаашаа явах юм бэ? Мэдгүй. Энэ айл нахыг л дагаа та. Манайхан тэр доор сүйрсэн юу байна? Зап байна. Тэ бацраа. Ха? Ха? Тэ надад тарах юм харагддаг бай. Гэтэ буцаа тариач идэх юмгүй яах юм? Бауга. Бауги бацаа. Татсан гээ хаа. Омо тэний дуракш нам хатгах юм тэгээд. Одоо бид нэр энэ баагыг хоол гэж. Йоо би юмгүй болсон шүү. Эйч баага. Ууш, толгойг нь авсан бэ? Ла, би л толгой авахгүй. Надад дугаасаа нэг толгой байсан. Ойн зөгийн бал энэ хоёо. Перектач. Перектач. Биш перектач гэдэг үү? Оо. Надад очиж байгаа ч гэдэг үү? Маа. Оо баярлалаа. За хаана вэ? Зөгийг олцоо. Энд дээр нисчихтэй. Иш чадах юм уу? Never eat mom. Гэж энэ арай л дээш яваад байна. Ямар юм хэлтээ чи? Өөцгий. Өөцгий. Ой богдор. Мунзг. Өөцгий. За оо юу мунзг? Өөцгий. Шинээр л дээг үнэсээ тахшаа санаа. Мунзгөө гэж мэдхээс мунзг гэж сонсог. За явъя. Юу авцгаа? Авцгаа. Оо дөрөв. За ог. Май. За явъя. Явъя гэж одоо хайчих юм бэ? Молдгүй явах даа дөө нэр. Одоо хайчих уу? Нэг надад таавар дээр очих юм уу? Таад дээр нэг юм мэдгий жаа. За. Нэг чухал мэдээ байна. За. Би төрчээ. Би биш бүр би төрчихсэн байна уу? Хоёр төрчихсэн би бүр сүргээсээ салцаа явж ирэв үү? Хаашаа явал? Би ядчих төлсөөд яг унлаа. 2 hours later. Цаг бид нар онгоцон дээр ирээд тэгээд би саяцгаа загас бариад ажиллаж ажилласны үеэр хоолгоо болоод Айлнаха. Ингээс л ядартай ажилласан байна. Тэгээ бүр хөлөө биеэн даахгүй унчлаа наа босго. Эм наа миний орон дээр л тавина шүү. Миний л орон дээр. Майгл. Яа за ийм гацаа тэгшгэн орон дээр унтахаар унтсан болтгой нөр өгдөд. Яа энэ түн идэж лээ шүү.
Барьсан загснаас яг би нёгийг сая ицсэн шүү. Маа. Нёг ч амд өглөө. За ингээд нэгт нёгийг өгсөн, Касугад бас нёгийг өглөө. Над хэрэггүй. Өцөө зүтэж болгоч ч бай. Тэгвэл энд мод хэрэгтэй. Касуу хаа. Шарааку нийт 7 загс байна. Би 6 загсыг нь бол барьсан. 8 загс байна шарааку. Бүгдийн шарамаар. Гэхдээ мод байхгүй. Тэгвэл бабыг алдсан те. За ширэлнэ. Алуу энийг лавчи. Үш. Үш. Завай нааш наваа төрүүл яа дэ. Сала. Энэ авд чи моднууд байж тас хөрхөн. Чи чадна. Чи чадна. A few moments later. За энэ авиг бол хостел ачлаа. Нэг харанхуулаад байна. Hey. Hey. Чирвд нэг хүн ойлоод ачаах юм гэсэн. Hey. Хойд юм хумартлаа үгүй л үү? Hey. Hey. Нэг тийм мах гозол зоол байна. Hey. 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 Үштин чинь снег хоо нэг баг антлахад хүн дүүстэй сармагч. Юзэл хүн дүүстэй. Яа. За онтэ. Онтэ онтэ онтэ. Хөй. Хөй онтэ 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 онтэ. Хорт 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 1 2 1 2 1 2. Загас шарж ийна байчи. Йоо яг манай аав шиг хэрэгтэй. Йоо энэ хэн басахгүй юм байна уу? Юу даа? Он тал идэд энэ. 12 o'clock midnight. Оо, энэ мо ямар. Цэр дуусах юм байна л да. Ааш. Ааш. Аа. Гэрэмэкси маяши. Яасе, гэрэмэкси чэгч. Гэрэмэкси. Аа, шигэд дэвстэй. Өмөтгөө. Дэгдэжтэй. За, явъя. Шо онтиа ой. Онти, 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 онти. Ус дүр гэдэг л та. Тэл онтлаа. Тихэн усыг дүр гэж байт хоёр. 12 seconds later. Казана ч унтцсан заяа. Та өөр явал та. Явач. Ямар гоо. Оо, унтаа чи. Яг л тэнцээ өхнөр авцгаа байла. Аа, бас хаста. Бэ, миний ту. Хаа, унтсан чи. Ой. За, гурвуула тэнцүү хуваагаад авъя дэхүү. Йоо, би бүр. Онтой л та. 1 2 2. Оо, энэ модонд дуусчлаа, Казо. Оо, үүр, үүр цайчлаа нөө. Оо, сайн хамарсан ах энэ дөө. Аа, шатч чадсан го. Чиг яагаад энэ хоёр? Яагаад ч вэ? Эрэлт тоглолт хий. Дахиад нэг. Аах, нүд тавьж байгаа л аа. За, бэлэг шүү. За, явъя. За, тэгээ замдаа би хоол нэхэж лэн та өгөөл байгаарай. За, явцгаая. Нэхэл байна, өгөөл байгаарай. Нэхэл байхаар нөхөөл байна. Бас VIP ээ. Тус яа нэ миний амь насаг чи ганцаар ариуд шиг над жад байхгүй. Биш. Хадаа тэгээс.
Юу? Би чиний хотоодны айлгүй байдлыг харин чи миний амьд юм байна. Юу? Яаж FPP-гээ солиод идэвлээ? Таслал дээрээ дар залуу мэн. Таслал. Оо. За яви. Ажа. Дэши. За явцгаая. Би нэг ч мартаггүй шүү. Хизгааргүй уудам руу урагшаа. Хизгаартаа уудам руу хойшоо. Чи ядрагад. Baby it's 3 AM. Иргэд ирэхэд яг манай онгоцны нөгөө нэг мотор налуухсан байх юм шиг санагдаад байгаа юм. Ямар муу юм чи. Ийм юм өсөж санаад бодоол яваад их юм бол төгөө мэн. Болдгоо штэ. Чи явж ирэх нэг хиймрээ сан тавьсан дээр хаа. Ой. Гай газар доороос Боби усан дотороос гэж эргэж чи бид 3 дундаар нэг хаалтаар 2 хүнийг зүгээр. Мин ямар газар орсон өөрөө дав. Штаас чи наатан дунд чин оруулж хагаад хадны дунд тавчулагдсан халиуны зулцах шиг. Ах халиуны ёо. Халиу халиу. Тэгэхээр надад жада баавганда хадгал ойлгож байна уу? Окей. Би нэг 2 баавгаа залж чадах юм шиг байна да. Ертэнцэн ийм. Хэлэн. Тэгвэл чи сүмд явдаг уу? Оби. Ош, залуучтай хаал. Баваа. Баваа. Аа, зүгээр хаал. Аа, shit. Here we go again. Аа, мачи. Мачи. Би дээрээс ингэ хараад. Оо, сайн хүүхдүүд. Хатг, хатг. Хонгоо хэсэгтээ эмзэг байдаг юм шүү хүүхдүүд мэн. Хонгоноос нь доош нь жоохон судлаар нь доошоо явуул. За, сайн байна. Намаа гараа шиг баасан гэнэ. За, хашилээ шүү. Үш. Дүүтгч одоо нөгөө нэг 5 биерийг ёстой. Бид дуусаа хэлээ. Тий, бараг. Хилээ алга болт 7 ч юм аа. Уулц талаач. Юу идэлээ юм уу? Идэлээ юм уу? Уу идчихэж байгаа чимээ сонсогдоод байгаа юм шиг. Оо, тэр чи одоо. Уу чи буруу авчлаад залуу минь. Ийшээ зөв штэ. Буруу буруу авсаас юм да. Оо, энэ буруу хаа. Оо, энэ нартаа энэ ямар хит тим бэ? Тэв ята тавхан шиг л бэр ийсэн доолно. Хм. Оо, чи үжих нь алчгүй. Эй. Пуру. А. Чамруу дээр. It was at this moment that he knew. He fucked up. Е! Е! Хи хүл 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 зүгтара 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 өнгөчтэй. No. Two thousand years later. Тэв цай. Наашач гүй цаашач гүй. Хязгааргүй удам руу. За за уудам руу ч цаашаа. Оо мо тэнэг шарк би үхлээ штэ юм уу тэнэгээ. Дааг бит битлээ, ага битлээ. Эхээ. Жий наа дөрөө юу шэ намайг. Ой. Яа ч уурд хараад яв. Чи дүн тэнэг шарк. Оо тайга. Dark bait. Явж гэнэ айлнах. Явж байгаа явж байгаа. Чи санаалах болохгүй цаашаа явчих. Цаашаа амьд мэд гараад ав. Йоо, энэ чи яг нав хатчихж штт. Яа, би үе, би нэг кич битэ, нэг кич би, нэг кич би, нэг кич би, нэг кич би. Аа, тэр бүр онгоц руу яваад. Йоо. За, явсаар. Явсаар. За дэше. Дэше. Бүр дэшэгсэ тэнгэр ордож. Залуу мэн чи сая яах гэж тэр савдгийн хажууд очиж тэр нэг баавгаг намайг харахаараа тэгэж яана гэж яаж мэдвэ? Сексэтлээ алгад болох гэж. Чи өөрөө ч юм л боллоо залуу мэн. Яа. Ста сарватлаа алгад болсон та сая нэрэ. Чиний торагч зүв зүрээд зэг хүн гарангуута. Тэнийг торагч зэг чи хоол идж байгаа амт нэг нь очиод би зүгээр л нуруунд дээр нь л ганц хилээл хөөх юм таа. Чи баагаас ин хэрэлч ярэ. Хөөе, хар хоол цай хайшаа бай.
Эдгээр тэр бааван зүгэл явъя хоёлаа. Тэгээ хав арга болчих. Нааша, тийчээ нааша. Үшин нөтөх юм. What? Дахиад нөтөх юм. What? Шиши явж байгаа юм бах та. Яг энэ хэвэн цаач баага. Наач баага. Ууйнара. Би байлта чадахгүй штэ баагатай. Оо баага биш мод байсан байна. Ушинара. What? Хит нэг нөт. Би чи хав арах уу юу ч харагддгүй. Оо би нэг light bulb болчлоо гинэ. Үш хаана light bulb хэрэгтэй гэдлээ. Аа нөгөө казахын очдаг нөгөө байшинг үүдэнд нэг юм light bulb хэрэгтэй гэдэг гэсэн чинь. Шинэ юм шиг тэр чинь болохоор тэн. Ой, би энд нутгийн хөдөөний хүн боллоо хөөе. Хаана нэ? Оччихна. Хав арах болсон гадаа бүр. Энд бүр баг хөдөөний нутгийн иргэн болоод мал залмаллаад энд бүр. За тийм. Ой, дүгүй тэнийг дурак. Хаг. Тэнийг дурак. Тийм шээ. Наа чи аюултай дурак хөөе. Нааш. Казо чи яг юугаар дээш явсан уу? Оо, казо гарсан. А тоо мэндсэрээ сайхан байна та. А тоо ч юм би жаргаж явна гэж. За манай хоёр ирсэн уу? Йоо. За яа. Би бүр юу ч харддаггүй. Хоёрыг зүгээр. Хоёрыг зүгээр хүлээсээр байгаа бэнт бар бүр барыг овг аймаг үсгэж шүү дээ. Яаж үрч гэж юм? Эрд яаж үр баавата үрч гэж байгаа. Наад мо там баавач зүйлтэй надад хайртай ч. Тундас надад юу гараа. Оо энэ доор баава моо нэг дурсахар гэж. Оо алах болчих. Йоо. Йоо. Зэгтэцэцэц. Йоо. Фак. Навчин гүүж гүүжсэн аа. Чи хаана байна? Хажууд гараад ирлээ. Би энэ нэгэсэр нэг дүхлээ. Би өглөө шөхөө. Хайчих бот хоёр. Оо чи энэ. Алах юм байна. Гэ би өглөө. Би яг унлаа. Тэр унлаа одоо ганц алгад удаа унлаа. Кацох даад юм аваарай юу. Би ганц хазуулаад унлаа. Хин Эйлна хаавига уучлаарай. Төө хүү ялаарай хүү. Би унлаа. Эйлнах. Хүүл. Гол нь. Надад жад байхгүй. Миний жад дуусчлаа. Би одоо ганц алдуулаад жадаа шид түүл хөөе. Мүүжээ. Тийжээ. Толгоёо ажиллуул. Маа аваач. Жадаа хай. No god, please no. No! No! Таир хоёулаа юу? Надад жаа. Та амиавр. Намаг аваад. Ухчихно. Ухаагүй. Би ногтлсан. Ухчих. Ухчих л болохгүй. Одоо ухчих л болохгүй шүү. Би бүр яг тэл тав шүү хаа. Миний инвентори. Миний инвентори чи байгаагүй л гэхдээ эхний инвентори зөндөө мах. Мах. Би хэнийг авчихв? За нэг нь аваад явсан. Зөв хүнээ аваа явсан. Шууд гүйлээ би. Зөв хүнээ авч явсан. Яа, за зөвгүй би энэ хэсгийг даслаа тэгээд яг энэ чин сэрэд энэ хэсэгт ирж байгаагаар үржүүлээ за гайс тэгээд тэр хугацааны дараа. 2000 years later. За тэгээд би буцаж арай гэж нэг юм сэрэд басаа тэгээд буцаад нэг гадарлагаа явж гин. Тэгээд болол. Асуу. Мод тэнийг баага нод. Тэгээ одоо энэ удаад бид гурвын алинт нь ч жад байхгүй. Тэгэхээр хэрэв баага та тулах юм бол тэгээд ягаад ч юм жадгүй мөртлөө дээшээ баага та тулдах гэд явж гин. Тэгээ мэдкомд айл нахт болно л гэсэн тэгээд одоо. Уруулаа өгчлээ аа. Йоо, за сая манай хоёр удаад би зүгээр сая хоёр баага кросто зэрэг хоёр баага хөөсөн. Тэгсэн би хоёр хоёлоо унаад. Тийм, тэгээ яасан? Би хоёр баагийн дунд ясаа ил хоорондны хэрэлтүүлэл өрчих жоох байхгүй. За, сайн намайг би ганцаараа үлдсэн. Чиний нэг бааг хоёр баага ирээд над руу. Аа, за. Тэгээд нэг нь тулж ирэнгүүтээ. Аа, вааш.
А энэ том чи юм байсан юм уу? Яа, за энд балаа нэг том байгаа өнөөдөр 3 дахь харж байна. 4 дахь ч юм уу? Наам оц зөвүүн дурака нэг тоохгүй юм шиг мөртлөө мод номшчих харж идэг. Биш дараагийнх чи юу лээ? Минийх төр өлөө. Аха, таах дараагч сайнх. Минийх төр алхав энийг. Дараах төр энийг алснаа. За одоо боломжтой дээр нэг нөхөр байгаа шүү. За төлөвлөгөөний дагуу. Би төлөвлөгөө байгаа мó? Бага. За. Ингэн. Намаг хараад хөөн. За. Би зүгтэн. Зүгтэн сурснараа. За. Тэнгүүд тааер болохоор тэр хооронд газраа хороогоо цааш нь зүгтэн. Окей. Би баа дагуулаа яваа. За. Төлөвлөгөө ойлгомжтой. Болон тороод ах. Чи я чи яа гэж чам чи. Тэр болонгийн цаана л ие нөгөө дурак чи энд байна. За нөгөө дурак нь нар да. Айлын хаг юм. За зүгтэн. Айлаа. Машур. Машур. Тэр баг тэндэг болцдоо. Хаза чамраа явчлаа. Бишээ, над руу яваач тэнэгээ. За, яваарай манай хоёр. За, хоёта яваарай. Ёо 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 ёо. Эн начин тайр руу явчих юм. Оо, ямар тэнэг дурак вэ? Ой. Тайр чи. Ёо, би зүгээр нэрээ. Хүшиш агуу, нээш орч, нээш орч. Орчихсан ча, үүд нь хаалттай байна. Хаалттай байна. Хаалттай байна. Орчлохгүй. Эн дээр гараа зогсоо. Намаа тэг дурак чи мөрий. Аваа явчлаа. Хойлоо тийш явь. Бүр ийш явь. Үгүй хойлоо ийш орох юм шүү. Энэ агуур уу? Тийм байна. Агуур уу орох хэрэгтэй юм байна. Тэр баага хөөгөөлөд гэнэ. Йоо, эмээ баага нуудын нэрээ ингэж тамруулах гэж тэ. Аа хаалхгүй юу? За, окей. Мөрцнөө. За баага зөвтөлсөн. Йоо. За нааш үйл. Йоо, легенд. Нааш. Эй. Эй. Бачи энд нэг юм аваадах яца. Эйл нэг гард чин дахиад баага. Мачин самай тэндэг болсон дөө. Би яа энэ мачете гэдгээр чи нэг зөхөх юм болов? Ой за. Мачетегаар зөхөө зүгээр. Зөхөө зүгээр. Зөхлөө. Бэчи. Зөхөж чин. Биш тэнд юм дуурал бай. Оо. Оо, хав арах үесрэл. Өндөг, өндөг. Оо, хитэлэн толгойн гэрэл хийх хэрэгтэй байсан юм шүү дээ. Мөө мөөг багт. Өндөг ч гэсэн. Оо. Аа, шорог л авна. Шо, цааш яваа та. Гэтэл чам шүү. Оо, яваад тийш дээ. Мачи. Мачи. Ма. Оо ирчих. Йоо, тийм ээ. Бид нар чадсан. Мөн үү? Мө. Оо, за найс. Бид нар чадсан. Оо. Тийм ээ. Яга наам хараад байгаа дэш явахгүй юм. Ари тэндээ тусаа амьдрал дээр усаа нөхлөө. Үс залуусаа. Аа. Нэг гэрэл гараад байна. Аа. Бот тенэр яагаадсаа дамбал. Аа, тэр чинь нөгөө нэг хортой газар шүү дээ. Аа. Аа. Ари дэмбрэл тийжээ. Ноо. Оо. Би нэг холлих нь үхээр нөө унт чадах юм. Come here. Энд нэг юм байна. Энд бас нэг юм байна. Оо, та French. Аа, энэ нөгөө нэг төлхөр нөгөө өрднөх гисэн дээр касаа хахад яадаг авчиж өгсдөг гэдэгсэн. Энэ ноутик авчи. За, энийг дараа дөрөв асаа. Ээ, тэ. За, ассан уу? За, одоо 2-оос 3 болцсон. 2-оос 3 аа. Биш, 3-оос 2. Тэгвэл 3-оос 2. Оо, за, энэ чи ч нөхөй. Матрас дэш гарч болд юм болов. Оо, энэ дээр грейт гэдэг нэц. За, би нэг 2 ширхэг мод оллоо. Хоо, над о дээр юм байга юм. Энэ бол эргэж чинь. За, эдрэг л ингээ асаач чам байна. Ёо. Ёо. Оо. За, бааганууда чадд юм бол энэ дэр гараад ирэх. За, одоо ганцхан л үлдсэн байна. Яг тэр харж байна уу? Тэр цаашаа тийч.
гэсэн үү цааш хар биш ээ. Аа тэр оо. Гуравт нь тэр байна. Гуравтх нь тэр гэдэг чинь юу гэж залууч ча одоо та хоёр ойлгож байна уу? Юм ойлгож байна уу? Үгүй. Тийшээ гүр байгаа гэсэн. Гүр гэхэр чинь манай онгоц тэрний ха доор байгаа гэсэн үг хэн ш. Тэд тийшээ явж бол хурдан онгоц нь очно гэсэн үг хэн ээ. Тэгээ онгоц руу гавцгаа. Яг уу. За ганцхан зүсрүүд шатаар ингэж буудын зав харин леженд дүн шатаар ингэж бууд юм. Чи одоо л бууж байгаа юм уу? Аа. Чи хаана? Йоо йоо и та ийш өсөрч болохгүй юм шүү. Ой. Наач арайд биш. Арайд биш вэ наа. Юу гнэ? Юу гнэ? Юу гнэ? Юу гнэ? Банзэ. Юу гнэ? Аа. За чинк үзөө чи ой. Хитэ ол миний араас гүүхсэн юм бол би чамаас болсон гэж хэллээ үсттэй. Онгоцроо явъя, онгоцроо явъя. Тэр таатай чи ганц. Энүүгээр зөвхөж болд юм болов. Йоо, эн чи одоо намайг бүр хонгоос халах. Шинэгээр зөвхөж болд юм шүү. Ой, болд юм биш. Оо, болд юм бэ нүй. Оо, одоо над маха. Оо. Бид нэг эсрэг нэг ална. Гэтэ би үхлээ. Маа, за одоо чи харгалсан шүү. Алдсан шүү. Йоо, нэрэ. Ингэж алах гэдэг. За, Казо. Оо, би гартаа юм сэлэн барьчаад нэрэ. Аа, солиг. Юу ээ? Ингээд чамд би баг онтлогоо албай сурах гэлээ. Үу. Алик баг онтлоотой Казохыг харъя. Ох, баг онтлоот олчих. За, боллоо. За. Ийшээ юу нэг хитэ тэр гүүрийг ашиглаж тэрэн дээр гарцсанаар бүх юм сайхан болно гэхдээ одоо хэдэлээ иш үсэрцгээе. Таша. Таша. Яг би тойрыг хоёр удаа ингэж инүүр ингэж авч гарсан шүү дээ. Яг энэ шүү. Send me. Мана сал энэ тарагдж байна. Зэк тэгээд одоо миний бодлоор бол ямар ч гэсэн тэрний 3 дахь дээр нь очиод тэрийг ажилуулах байх тэгсээр 3-аас 3 гээд тэр 3 нь ажилласнаар яг юу ч болох гээд байгаа дэлбэрх юм уу яах юм бөө мэд. За тэгээд тэрийг аа. За тэгээд бид нар сая бас нэг хит хитэн иймэрхүү одоо light bulb, the wrench иймэрхүүнүүд олсон. Тэгээд хэрэв та нар санаж байгаа бол энэний өмнөх бичлэг дээр хэдүүлээ нэг байшин ороход яг иймэрхүүнүүдийг авчаарэ гэсэн байсан. Тэгээд тэдрийг авчаад тэнд нь өгнө. Тэгээд бид нарт юу буцааж өгөх юм сайн хэлж мэдэхгүй байна. Тэр гих мэдчлэн сонирхолтой зүйлсүүдийг хэдүүлээ дараад шин бичлэг дээр үзэх болно. За тэгэхээр тийм ээ таны бодож байгаа л өнөөдөр имчлэг гинт хүрээд өндөрлөх гэж байна. Тэгээд өнөөдөр имчлэгт оролцсон Айлингс болон Казо ах нартай баярлалаа. Тэгээд 3 баага болсон байна бидгүй. Нэж бичээ. Дараагийн имчлэг над дээр орно. Тийм дараагийн имчлэг Айлингсхийн чанал руу орох болохоор тэгээд Айлингсхийн чанал руу ороод subscribe дараад хонхын дараад notification хүлээгээ байж гараа. Мөн Казогахын чанал руу бас subscribe чаа дараад хонхо дараарай. Тэг харин миний чанал дэмжлэр орсон бол оо ямар гоо харагд юм бэ? Subscribe дарга бити мартараа хонхо дарга бити мартар хэрэг бичлэг тань таалцсан бол лайк төчий дараарай. Тэгээд дараа дараачхан сонирхолтой бичлэгээр уулзцгаая. Түр баяртай. Тэж байлаа. Peace out. Crafting үнэх бичлэгүүдийг цаглалгүй үзээрэй.